2. Асуух байлгүй. Ирч байгаа. Зурагтаар л харж ирснээс өөрөө яаж өстэй. Зөв шүү дээ. Завхан аймгийн их болсон бас ирсэн. Нөгөө тийшээ сонох хэрэгтэй. Завхан аймгийн хотгоос бас. Завхан аймгийн бичээр өстэй холбооны гүйцэтгэх захирал. Сумын яг мэрэгчлээ тий. Хөдөөж байгаа. Яг манай малчин гэвэл энд сууж байгаа хүүхэн байна. Завхан аймгийн отгон сумын боёд тугаас ирсэн. Багсаржийн мөнгө бат. Малцаа. За Завхан аймгийн бичээр өстэй холбоо бол нэгдсэн үндэсний байгууллагатай хамтраад малчтыг нийгмийн хамгааллыг өргөжүүлэх социал төлөв байх энэ төслийг хамтарч одоо Завхан аймгийн зорилтод 5 сум дээр одоо хэрэгжүүллээ. Төслийн хүрээнд бол ерөнхийдөө чадварчих сургалтууд маш олон удаагийн давтамжтай бол явагдсан байгаа. За энэ хүрээнд бол яг хөвгтөр бид бас 5 сумынхаа 5 сумаасаа 5 нийт 20 малчин авч одоо гамшигын үед одоо бэлэн байдлын заавар стандарт сургалтуудыг мөн хийлээ. Яг нөгөө битэрийн хөдөө гэрэлсний жил амар зууд болсон байхгүй. Тэгээ битэр нөгөө амар тулгандаад хонь малаа ингээ өхүүлээл. Тэгээд тэр чинь нөгөө амар хямралтай. Амар урамгүй болчихдөг юм лээ. Тэгээд битэр юу хат цавчаад байж байгаа. Бүх малаа өхүүлээц. Oops. Эндээс урдсан зэрэг хэм тулд яг хөвгтөр бид бас бэлэн байдлын одоо эрсдлийн сантаа болоо гэсэн. Эрсдлийнхаа санг байгалийн ямар нэгэн гамшигт үзэгдэл 100 туурханд даван туулахад зарцуулахаар төлөвлөж байгаа. Зорилтод 3 сумдаа бид нар бол бэлчээрийн менежмент болон эрсдлийн менежментийн төлөвлөгөөний сургалт хийж энэ сумууд маань эрсдлийн менежментийн төлөвлөгөөтэй боллоо. Ингээд тэгэл хадан дараа гарцсан үед бол хадан дараагаа хадаад зах хэмжээний үйлдвэрийнхөө нөөцөнд хийдэг. Манайд нэг цаас их ордог. Зудын бэлэн байдал энэ ангах маягтайгаа тийм төсөл авсан. Хож трактор авсан. Мостод ирж явахгүй шахуу. Тэр трактор баг явж ирсэн шүү дээ. Би ч одоо өөрөө нэг хоршоо байх болсон тэгэл. Ганцаараа зүтгэжсэнээс нь бүлэг хоршоогоор л ерэн зүтгэл малч дээр нь зөвлөж бодож байна да. Нийгмийн даатгалд хамаагддаггүй. Нийгмийн хамгаалалт одоо даатгалтай төрснөр ямар одоо халамж хүртдгийг те энэ талын мэдлэг байхгүй байсан. Одоо маань тэгэл янз бүрийн эрсдэл гарвал одоо мал янз бүрийн юмнаас унж гэмтэж эрсдэл гарвал ер нь энэ хамрагдах зөв юм аа л. Нийгмийн даатгалын хамрагдалтыг сайжруулах тал дээр бас сургалт энэ бол удаадраа бол зохион байгуулсан үр дүнд манай сумын хэмжээнд бол малчтын нийгмийн даатгалын хамрагдалт бол энэ жил бол 10% нэмэгдсэн дүнтэй үзүүлэлттэй байсан. Нийгмийн даатгалд одоо хамрагддаг байсан одоо энэ сургалтын сууснаар энэ хамрагдах зөв юм аа л. Энэ нийгмийн даатгалын сургалт зөв маш сайн явагдсны үндсэндээ залуу малчтын маш идэвхтэй орсдог болсон одоо. Нөхөртөөгөө хамт бит хоёр одоо бүтгүүлээд жил болж байгаа. Малчтад бол ерөнхийдөө малын үйлдвэрлэлийн чанарыг сайжруулах чиглэлээр малын одоо хэлтүүлэгч мал бас төслийн шумаар бол залуу малчтад өгсөн байгаа. Би төсөлд одоо гоцхон сэлэсэрсэлхийн үйл ажиллагаанд оролцсон. Манай малууд яг уу зах хэмжээний өөрийн мал даам бол чанартсан. Холоос цус илбэнэ гэдэг чинь бас маш олон гэдэлтэй л да тий. Өмнө нь бол одоо манай хураг хэлтүүлэх 25 хэлтэй нам. Одоо нэг 10 хэл 35 хэлээр нэмэгдсэн. Нэгдсэн үндэсний байгууллагынхаа төслийн баг хамт олонд одоо Завхан аймгийнхаа нийт малчтын байгууллагын нэрүүнээс Бид бүгдийг одоо чад тогтжуулах сургаалт болон бусад ийм туслах хөтөлбөрөөр ингэж дэмжиж ажилласан та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. энэ төрслөг бол бас Монгол орны маань 4 зөвхөс 8 зөвхөст одоо төгөнд дэлгэрэх болтугай. Энийг бол та бүхэн маань бас төгөнд дэлгэрүүлээрэй. Тэгээ та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт хүсье.